Энэ урлаг спортынхныг арай дэндүү их шагнаж байна гэсэн яриа ер нь маш их байх юм. Тэгэхээр дэндүү их шагнадаг тэр салбарын хоёр ингэж сууж байдаг. Сууж байдаг. А би бол урлаг спортынхан дэндүү их шагнал, спортынхан дэндүү их шагнал өгч байх ёстой гэж боддог талын юм. Би бол тантай санал нэг байна. Одоо хүний бие махбод бол одоо хоол тэжээлээрээ тэжээгдэж байгаа, тий. Аа, тэгтэл урлаг спорт нь өөрөө одоо хүний тархийг одоо тэжээж, тэнд одоо хүний тархи болон сэтгэлийг тэгж цэнгүүлж чадж байгаа байгаад байгаа шүү дээ тэнд. Цаг хугацаанд авах ёстой бол авах л ёстой гэж боддог. Тий. Тий. Төргээ чин байгаа бол тэр үндэстнийг тийм байлгыг гэсэн нэг бодлого шиг юм байгаа. Тэр бодлогын бодлогынх нь мөн чанарт таарч байгаа зүйлүүдээ төр урамшуулж байгаа. Энийг юу гэж шагнаад байгаа вэ гэхдээ зэрэг үндсэндээ сумьяаг шагнаж байгаа юм шиг, жандсан нурвыг шагнаж байгаа юм шиг мөртлөө энэ бол үгүй. Жандсан нурв шиг бай. Сумья шиг бай гэж байгаа байхгүй юу?